болсон Хэвлэлийн баг урлаг гэхэд бэлэн болсон. Өнөөдөр Хэвлэлийн баг урлаг Улаанбаатар хот Альянс тех шүтээсийн харцаг баг, Сугаатар аймаг СБЛ хасын хүлгүүд гэсэн багууд мөн үндэсний сагсмгийн албаноос оролцож байгаа. За тэгээ үндэсний супер лиг маань 6-5 сар хугацааны туршид хөлийн авалт болон аваргын цуврал маань эхэлчлээ. За тэгээ аваргын цувралд маань Баянгол 3 тамир багийг СБЛ хасын хүлгүүд баг хожиж мөн Дорнод Танан гард багийг Улаанбаатар Альянс тех шүтээсийн харцагууд огцноор энэ үндэсний супер лигийн тэмцээний аваргын төлөө Монголын шилдэг сагсан бөмбөгчд болон Легонор тамирчдын дүүэл эхлэхэд эмэлэн болсон. За өнөөдрийн хурал дээр та бүгд бол бүгд асуулт нээлттэй. Тэгээ үзэгчэд телевиз үзэгчэд та бүгдэнд асуулт. Тэмцээний соёл спорт аялал жуулчлал яа Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбоо MCS Coca-Cola компани сэтгэл сэргэм сагсан бөмбөг гэсэн брендийн доор тэмцээний зохион байгуулж байгаа. За мэдээж ивент тэтгэгчэд маань энэ тэмцээнийг явуулж байгаа. Бүх одны тоглолт маань болсон. Энэ жилийн үдэх юм бол одоо энэ хүү үндэсний супер лигийг FIFA-гийн бүртгэлтэй албан ёсны лицензтэй Мексик улсын Кризна болон Габриэл Рамирес гэсэн хоёр шүүгчээр ажиллаж байгаа. Тэгээд Кризнагийн үдэх юм бол 19 насны дэлхийн аварга литүүд болсон дэлхийн аварга шалгуулах сагсан бөмбөгийн тэмцээнийг шүүж байсан туршлагатай шүүгчнэр шүүж зохион байгуулж байгаа. За тэгээд өнөөдрийн хэвлэлийн хурал дээр хамгийн ихний хэвлэлийн мэдээллийг SPL хасын үлгүүд багийн дасгалжуулагч үнсэн сэсгч аавгийн дасгалжуулагч баяр цагт багш. За манай хасын үлгүүд баг маань за энэ жил бол одоо финалын аваргын төлөх цуулд бол шалгалт үлдсэн байгаа. За манай багийн хувьд бол одоо 2012-13 оны одоо тэмцээнүүдэд бол аваргын төлөө шалгалт үлдээд мөнгө медаль хүртсэн байгаа. Тэгээд энэ удаад бол биднес бас энэ алдаагаа засах цаашдаа бас аваргыг авахын төлөө бол дайчилсан ажиллаж одоо энэ бол багийн бэлтгэл сургалт бүхэл талаараа бол бэлэн болоод байна. Энэ жилийн лигт маань супер лигт одоо финалын тоглолтын дээр аваргын төлөө харцсан багтай харсан байгаа. Тэгээд харцсан багийн хувьд бол маш хүчтэй баг. Бас 10 жил болж байгаа. Лигийн тэмцээнд тасралтгүй оролцож байгаагаараа их онцлогтой хүчтэй багуудын нэг. Тэгээд энэ жил манайх төрүүлжлийн алдаагаа засааж энэ жил авраг авахын төлөө өөрсдийн байгаа бүхнээ дайцлаад оролцох болно. Клаас аврын клаас билэн оншдаа ялаад аврын клаа гарч ирсэн юм шиг баяртай байна. Тэгээд мэдээж яг харцаг урмаас сайн өрсөлдөгч тойргийн тоглолтод бид нэр хоёр ажигдсан байгаа. Аа тийм болохоор энэ удаагийн тоглолтод бас тэр алдаагаа бас засах юм шиг юмаа. Багаараа сайн зур сайн тоглоно л гэж. За тэгэхээр та бүд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаа 2014 оны сасгийн үндсэн сасгийн дээдлийн аваргын төлөө тоглохоор манайг шалгаржүүлтлээ. За урд нь манай баг харцаг баг дөрөв удаа аваргын төлөө тоглож байгаа. Аваргад ихэнх жилийг авч байсан. За энэ жил бол эсрэг тав таг маань бас хүчтэй баг хилөө авалт олон жил дараалан шалгарч байгаа. Хасын үлгүүд багтай энэ жил уучаар дараа нь тоглох гэж байна. За өнгөрсөн үлрэлийн тоглолтууд яг 2-1-ээр манай хойдсон ч гэсэн энэ бол тухайн үедээ болоод өнгөрсөн асуудал. Одоо бол тоглол дахиад шинээр ихтгэж байгаа. Тэгээ бүх юм шинээр ихтэй тоглогдно. А мэдээ тэмцээн уралдаан юм чинь хин нь бол нэг нь хожигдхын төлөө тоглох бүгд л хожигдхын төлөө байгаа. Яг тамирчтай байна мантайгаа сайхан тоглолтыг хийж үзэж болно баярлалаа гэж бодож байна. За яг манай сая хасагдсан шатны эхний шатанд танан гард багтай тун хүн тоглолтыг хийлээ. Тэгээд яг бүгд танан гард баг арай илүү гэж бодож ирсэн. Тэгээд манайх яг илүүгээ батллаа. Тэгээд яг СПЛ хасын үлгүүд багийн хувьд бол үнэхээр хүчтэй баг. Тэгээд өмнөх эхний хасагдсан шатандаа бол 4-0-ээр хожиод гарцсан. Тэгээд манайх бол яг дөнгөж сая ийм өмнөх төлөө оногт шийдэгдэж дууслаа. Тэгээд бас бид бүхэн багаараа аварган төлөө тоглолтод хайлуулах зөв тамирчтай амраах ч юм уу тийм бэлтгэл хийгдэж байгаа. Тэгээд яг өнөөдрийн байдлаар бол маргаашийн тоглолтод бэлэн болцсон байна. За дараагийн тоглогч Арцаг багийн үндсэн тоглогч Хар Нэмх хоёр. За өнөөдрийн мэдээ та бүхэнд манай багийн дасгалжуулагч Амар Жаргал Баатар зэрэг багш нар нь ерөнхийдөө бидэдийг сэтгэл зүй болон бие биелдрийн бэлтгэлийг бол хийлгэж бидний бол бэлдсэн байгаа.
бидэд бол одоо 10 төлө тоглох тоглолтонд бол хэлэн гэж үзэж байгаа. Өнөөдөр бол хамгийн үн цэнтэй хамгийн өндөр шагналыг гардуулна. Энэ юм байхаар амаа алтаар 20.7 блокор 2.3 самбраар 9.1 бөмбөг дасдаар 2.5 гэсэн үзүүлэлтээр удирдлын шилдэг тоглогч СБЛ Хасгуу Өлгөт багийн тоглогч бэлгүүн шалгарсан байгаа. Тэгэхээр бэлгүүний шагналыг бас өнөөдөр гардуулж өгнө. За одоо ямар ч гэсэн шагналыг гардуулад өгчээ. За энэ шагналыг авсандаа ер нь маш их баяртай байна. Тэгээд өрсөлдөгч тамирчид бол маш их хүчтэй байсан. Тэгээд яг тамирчид болон баг өрсөлдөгч багууд бүгд хүчтэй байлаа. Тэгээд яг энэ жилийн хувьд энэ хүндтэй шагналыг авсандаа маш их баяртай байна. Өөрөчлөлт бол энэ жил өнгөрсөнөөс ямар хөө тоглолт үзүүлсэн гэж хувьдаа дүгнэж байна өөрөө. За өнгөрсөн жилийг бодвол энэ жилийн хувьд 3 сайн шидэлтүүд болон арай их багийн тоглолт талдаа арай илүү их өөрөөсөө тийм гарч болох тийм хүч чадлыг гаргаж аль бол багаар ажиллах тал дээр илүү хандсан да. Тэгээд бас нэг юм асуучаад аврагын зөвлөлд халтсан хөдөлгөөн таарч байна. Өнөхөөр ширүүх өрсөлдөөн болох баах. За энэ хөдөлгөөн ямар хөө бэлтгэл хийж байна багийн чинь. Манайх ер нь яг хуу нөгөө эхний уулзалт дээр арай их дууссан болохоор харцаг танаа хоёрыг бодвол арай төрүүлээд дуусаад өөрөөсөө нэг 7-10 хоногийн амралт гаргаж чадсан. Тэгээд тийм болохоор яг хуу ер нь бол эхний 7 хоногт сэргээлтийн бэлтгэл маягтай явж байгаа. Одоо яг үндсэн багийн тоглолт болон тэ комбинац тэр бэлтгэлүүдээр нь хийгээд эхэлсэн. Ер нь бол бэлтгэлчдээ бэлэн болцсон байгаа.